Цахилгаан эрчим хүчний тариф нэмэгдсэн. Хэрэглэгч дээврийн нарны станц тавиад шүлжээ рүү холбох тариф маань 140.18 цент 220.89 төгрөг гэж ингэж батлагдсан байна. Тэгэхээр энэ тариф одоо саяны цахилгаан эрчим хүчний тариф нэмэгдсэнтэй холбоотойгоор энэ шүлжээ рүү нийлүүлэх энэ тариф одоо нэмэгдсэн үү? Тархмал их усүрийн тариф нь 2021 оны 6 сард батлагдсан байгаа. 140 төгрөг, оргил цагт 221 төгрөг гэдэг жил болгон энэ тариф бол шинэчлэгдэж байх ёстой. Эрчим хүчний зохицуулалт хороо сая хэрэглэгчийн тариф дээр өөрчлөлт орсонтой холбоотойгоор энэ тарифт өөрчлөлт оруулах гад хорооны өөрчилсөн хэлцүүлгээр хэлцэгдсэн. Одоо бол энэ маань захиргааны хэмжээний акт гарах учраас байгууллагын цахим хуудсан дээр олон нийтэд санал авах гээд тогтоолын төслийг байршуулчаад байгаа. Бид нар бол одоогийн байдлаар өдрийн цагт буюу өглөөний 6-аас 17 цагийн хооронд 220 төгрөгөөр, оройн буюу 17-оос 21 цагийн хооронд оргил цагийн үед бол 300 төгрөгөөр нийлүүлэх байдлаар шийдвэрийн төслийг бэлдээд байгаа.